За сайн байна уу төгсөөгчдө энэ өдрийн мэндийг хүргэе. За манай мидкаст маань одоос хүндэт зочноор оролцож байгаа тань маш их баярлаа. За өөрөө зочсон тань баярлалаа. За мэдээч төгсөөгч минь бол манай Монголын бас нэгэн хүндлэлтэй сайхан өсгөөчт юм бол төлөөлөл гэж ойлгодог. За энэ 2020 он бол бид бүгдд олон монголчуудад маань нэгэн одоо хүн болоход нэг өөрөөр туссан тийм жил байла. Тэгэд таны хувьд бас энэ 2020 он ямар нөлөөлөв? 2020 би яг үнэ хэлэх хүн төрсөн. Аха. Тэгэл уусаа пандемик хэмээл гадуур ууж байгаа шүү дээ. Тэгээд энэ нь болохоор уусаа ингэдэг амьдралын ингэ байдал юм аа их шал өөрчлөж байгаа шүү дээ. Тэгээд уусаа ямар ч юм дугасаа тодорхой юм ярьжтэй санаа нэг мэдээсэн гэж байгаа байхгүй. А тэгээд тиймээс гадна нэг юу яа гэх юм уу бас жоохон ерөнхий ямар юм уу бодсон гэсэн тийм харин тийм одоо хүн хүнд тийм юм уу жил болох нь гоё байх гэж уусаа байхгүй шүү дээ. Тэрийг бол үгүй мэдж байгаа юм биш үү. Тийм болохоор их зөв 20 одоо ингэж тийм дээ айн их ажлын хажуугаар асуудал гарч ирээгүй бас энийг одоо ингэж тийм толгой дотроо цэгтэлж бодох юм л үү залтай үед одоо ийм жил гэсэн юм баярч байгаа гэх юм уу ямар ч юм байсан бас тийм сайхныс очих хоолгүй газар шүү дээ. Тэгээ дэлхийн нийтээрээ хүн хүний амьдрал айгүйх одоо өөрчлөлт өгсөн жилээлээ тий. Энэ бол яг жаахан одоо айгүй сэтгэл санааны хувьд сурсан жил байсан. Аа. Аа. Гэтэл тэгээ тийм байх шүү дээ. Хүн тэгж байсан юм шүү дээ. Тий. За тэгвэл одоо ингээд сүүлийн үед бас загварын шоунууд хэр болж ийн хэрэг зураг авалт загварын шоунууд оролцож ийн энэ талаараа бас бид нар сонирхолооч. Оо юу вэ? Сүүлийн ажил бол овоо дөрөв сайхан байна уу? Угаса жилийн эхлээд одоо нэгэн амралтын байлж байсан болохоор тэгээд ажилдаа орсон чинь хоёроо тэгээд саяхан яг юу болсон? Караоке гэж шоутер болохоор би бүхэн жилийн дараа юу хийх гэсэн юм бэ? Харин яг тэгж байсан. Тэгээд тайзны гарах ямар байдаг тэгээд зүгээр ингээд тайзны арт өөндөө цуглараад тэр чинь нэг одоо юм хэм ч юм уу тийм өмнө 10 жилийн турш нэг байдал юм байсан байгаахгүй юу гэдэг юм гоё юм тийм анзаарч байгаагүй тэгээ саяхан 10 жилийн дараа нэг тайзны яг нэг өндөр байгаа цуглаад юмруу бодуулах өрх юм уу тайлтай байна. Тэгээ яг одоо бидний чинь 20 онд баярлаа гэж хэлж байгаа. Тэгээ энэ яг үүндээ ямар гоё юм бэ гэдэг би ер нь бүхэл юм шиг байна. Аа тэгээ тэр шоунаас бас ингээ харахад нилийн онцлогтой зүйл бол болж ийн гэж би харсан. Нөө нэг цингүү мэн тань ингээ цэцэг өгөөд яг тэр нь бас таны 10 дахь жил дээр тий загварын тайзнэр гарч байгаа одоо тайзнэр гэтэл таны хайртай хүн чинь бас цэцгийн баглаа бэлгэлж гисэн. Тэгээд тэр яг emotional бидэртээ соолцооч. Ой, я тоо байгаста тийм их ста портал мөх тийм үү гэдэг нэг гарам инстаг аарах чинь бидний бүхэлдээ үхлээсээ хэвээр аарах чинь болохгүй байхгүй гэж бодсон. Яг тийм биш яг ингэ гарч ирэл сэтгэл барь ингэ зогсчихвол би харсан л таа. Тийм нэг баялахаасаа хамгийн түрүүнд юу гэж үстэй яг би мэдэх чинь би зогсож болохгүй лөө. Шууд явах уу лөө. Шууд ани протеин тэр батдагч хүлээгөө аарах юм бодсон. Тийм тайлсны аарах Тэгээд ойлгох яаж юм байх вэ? Тэгээд тэгээд яаж болж ич гэж юм баярласан. Үнэхээр хүүшээ ясан байх тийм. Тэгэхээр яг чи яг промитер болохоор юу хийх юм бэ? Яг ч ажиллах болох юм биш үү? Тэгээд гिचгээр чи дараагийн үед яах вэ? Эсвэл өмнөхөд яах вэ? Юу л юм бэ? Харин тийм яа. Тэрийг хараад миний бүр гараас хүртэл хөлс гарч ирсэн. Яг чи бүхэн дээр яг юу юм бэ? Шаардсан байх тийм. За ингээд манай сэлэн маань одоо хідэн нас хүрч байгаа вэ? Та бас мэдээж ээж хүний хувьд охиныхоо боловсрал бас хэрхэн анхаардаг вэ? Энэ талаар бас айгүй сонирхолтой санагдчихэйн. Оо манай хүн ч одоо 8 үе шүү дээ онгараад. Тэгээд 2 цагаар. Оо нэг одоо боловсрал гэх юм бол хүмүүс ихтэй явуулж байгаа. Тэгээд өөрөө
ч азар үнэхээр азар манай хүү хичээлийн лайнд дуртай. Тэгээд яг тийм би ч өөрөө хоёр хүнээсээ санаа би чаах хатуурсан бол энэ бэлтгэлтэн чит хүмүүс гэхэл хэвээр хэвээрсах юм байна. Ахаа. Хөтлөхгүй шүү дээ. Заавал хичээцээ юм гээд. Тэгээд тэр талаа өөрөө аюу хичээнгүй учраас би ер нь бол айгу сэтгэл айгу амар гэдэг юм уу. Тэгэл даалгавраа ч гэсэн өөрөө заа зодоо хийх ер нь даалгавраа хийх хичдэг. Тэг ингээд ерөөхдөө байж хата ингээд нэг юм одоо би чигэл одоо HBO family дээр ингээд юм кино харахаар савтай их гардаг зүйлээ байна. Тэр нэг яст уншиж гүйцэх ихтэй өөрөөр хичээгээд тэгээд бас ерөнхий тийм өөрөөр хичээдхийг болохоо зүгээр тэр хичээлийн зангийн би өөрөө ингээд хэмжиж явъя гэж боддог шүү дээ. Нэг юм уншиж хэлэх юм болно. Өөрөөр нь илүү те сонирхлын нэлээ дэмжинэ гэж ойлгож байна. Би одоо нэг юм ууш. Одоо чи бид одоо ингэ хоёр дахь ангийн хүүхэд дахиад үүсэх нь өөсөөр зөв бичихтэй, хурдан унших. Одоо би илүү тийм нэл анхаар гэж бодож байгаа. Эсвэл юм сэтгэхүү бодох байдаг шүү дээ. Зурах. За энэ дараа нэг юм жижигтэй чиг юм дээр нь уусыг дахаар гэж бодох хэрэгтэй. Одоо нэг юм ушаад хэлчих юм бол за одоо хоёулаа нэг шоколадтай унших заяа юм. Яг чадахгүй гэж. Тэгэхээр шарыг үүсгэж байна. Тэ сэлмэй 8 настай гэхэд нэлийн өндөр шүү дээ. Нод нохгүй бол хэр ёо хэдэн сантиметр өндөр вэ? Манай ч аа сүрэг тэмчигэд хийдэг юм шиг. Зай чимчиг бол би амар удаж би л зөв нэг хуцаар л таруу дэвж төгөхгүй. Тэгээд ер нь бол одоо заагийн 11 нас болчих гэж байна. Тин ер нь бол үеийн насаас өндөр шүү те. Тэр өндөр өндөр. Тин би ямар ч хордон тавуул димээ. Одоо сүүлийн үед гэх юм бол одоо ингээд Монгол брэндүүдийг одоо маш илүү их хөгжиж байна. Тас өөрөө загвар өмсөгч хүний хувьд одоо Монгол брэндүүдээс хэр дэмжиж ажилтдаг гэ. Тэгэд бас үнийн хувьд айгүй харьцангуй өөр өөр үнэлэмжтэй бол одоо Монгол брэндүүд гарч штеп. Тэнт л тэр бас та санаа бодло хэлээч. Өөрөө Монгол брэндүүд нь маш мундаг болж байгаа штеп. Том брэндүүд нэг олон том жижиг брэндүүд нь одоо тийм үнэ бидний шиг дүмс нэгчээс их юм байгаад хэсэг брэндүүд нь одоо ингэж олон дээшлээ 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 мундаг болоод тийм үү юм аа. Одоо надад тэр сэтгэхүй хийж байгаа зурмаар авалтууд болохоор Монгол үнэхээр мундаг жишээ хүртэл гэж би олон чадна. Би юм ерөөсө тийж хийдэг байгаад багхгүй. Одоо үнэхээр би яаж тийж чадна үнэхээр юм аа юу гэвч өөрөө болж байгаа. Тэгээд дэмжиж ажиллах тал дээр гэх юм бол өөрөө дэмжиж ажиллах гэж байна. Монголд байгаа. Тэгээд юм аа ингэж хөшөлтэй үүдээ биш бол тэгээд яг тийм олон дээр гараа сайн үйлс гэж аваад ичдэг юм шиг. Тэгээд тэгээд яг ахнаа дижитал ээж хүм байгаад тэгээд бид өөрсдөө ингэж өөрсдөө зөвхөн шаардлагатай нэг бодлоо яваад юм байгаа. Цамцны тишэрт нэг юм уу тэгээд цөөнхний гэдэг юм дээр уусаад одоо нэг юм байгаа бол чакраа олох уулахыг хичээдэг. Аа тэгээд чи зөвхөн авалтын ингээд санал нөхөд бол за тийм л бол би орно гэж бод би Монгол дизайнер одоо нэгчүүд өмжихэд үзээгөө. За өөрөө яг яаж маяг хиймэ. За ерхийдээ бол нэг юм хөө. Тэгээд одоо өөр ямар юм тийм зөвхөн авалтын нэг зөвхөн авалтын дээр яаж тусаж болж юм. Аа. Туслаад чи бүр тэр нь бол хоёр нь ярилцчихвал ажиллах бүтэц хайвал штэ гэдэг. Аа одоо ингээд Монгол брэнд гэхээр ингээл яг Нинок үл хэд зарим нь одоо ингээд хит үнэтэй, нэг бол зарим нь хит хямдхан ч гэдэг юм уу те. Нэг бол би яг л одоо юм үнэтэйд нь л одоо зураг авалтанд орно ч гэдэг юм уу. Яг уу магадгүй зарим нь нэг инфлюенсерүүдийн чиг хандлага нь тийм байгааг ажиглагдсан байхгүй юу? Тэгээ таны хувьд бас юу одоо яг юу гэж боддог вэ? Энэ тал дээр ямар байр суртаа байдаг вэ? Аа зураг авалтын талаас. Тийм зураг авалтын талаас. Гүнээрээ тэр мэдээж нэг ямар загвар гаргаж ийм үгийг хад хэрэгтэй л дээ. Одоо юм юм аа ерөөсөө харах царийг надад зөвхөн хуц гаргаад багт нь орон гэх юм бол чинь юу би ч их сайхан дүнөө хийчихэж байгаа юм шиг. Тэр одоо хин дээр надаас гадна уур зураг авах хүмүүс орон чи би биш үү? Өөр яг энэ хүчин зөвхөн хин ч үгүй юм аа тэр ахуул хэрэгтэй гэж юм уу? Тэр бол тийм юм уу хэлин аа. Тэр заавал нэг тийм одоо юу тийм аа тухайн дизайнчтай ч юм уу тэр үсгэн байгуулагчтай санал нийлээд тэгээд хийх гэж байгаа зураг авалтанд таалагдсан тийм бол юм уу зураг авалтанд нөгөө аа юу дагуулах та тий Тэгээд бол одоо яг юу хийх үсээ таа яг ямар зураг авалт гаргахыг хүсээд байгаа гэдгийг хараад тэр тодорхой зүйл таалагдсан тий одоо энэ тодорхой зүйл таалагдсан аа зүгээр таа тий таалагдсан тэр бол зураг авалт юм байна шүү дээ
одоо нөө нэг Instagram-д ялангуяа сүүлийн үед охтууд, эмэгтэйчүүд нэлээ инфлюенсер чиглэлээрээ ингээд ажилтдаг болчихсон. Өөрийн өнгө төрхийг ол тодорхойлж бас тий ажилтдаг болчихсон байна. Тэгэд таны хувьд бас Instagram-ыг яг ямар чиглэлээр хөгжүүлж ажилтдаг вэ? Тэгэхээр юу нэг юм хэлэх хэрэгтэй. Тэгэхээр яг энэ зүйл хэлэх юм бол модельку. Тэгэхээр энэ бол яг их яг зөвхөн үүнд тодорхой нэг зүйл бол өөрөө миний ажлын нэг хэсэг юм. Тэгэхдээ би өөрөө бас тийм инфлюенсер гэж нэрлэх гэж хас өнөө сонгов. Одоо надад ингэ санагдав. Манай монголчууд инфлюенсер гэдэг нэр тамира сайхан гэж тооч мэдээ. Тэгэхээр ингэ бид нэг тийм нэр яагаад ингэж жоог тэгсний муулаад шүү дээ. Эсвэл одоо юу тийм инфлюенсер гэж чи тийх ёстой гэдэг юм шиг би зүгээр ажиллаж явж байхад өөртөө надад инфлюенсер нэр өгчөөд яаж өгөх гэж байх таа гэдэг юм. Тэр тийм бол би амар дургу. Одоо ингэ бид зүгээр ажиллаж гэж юм шиг би модельхоо үүхэд яг тест хийхээс надад таалагддаг бүтээгдэхүүн байх юм бол би сурталчилж өгөхөөс угаасаа дургуулждаггүй. Тэгээд одоо юу тийм баг чиг миний одоо хамтарч ирсэн гадуур доош одоо юу тийм бин вакс хийх юм гэж юм. Сормос бүтээгдэх, сормос үсгийн хийм, бинтэй, хомс хийх гэдэг өөрөөр хэлбэл бид хийх. А тийм бүтээл хийх юм гэхэд яг ингэ дэмжиж ажилтдаг энэ даваа бүтээл эмгэгтэй үсгэн байгаа гэж байна. Тэгэхэд бол нөхөрч юм уу тий аа гэж хийний ч тусдаа байхгүй. Яг зөвхөн өөрийнхөө бизнес ааж юм жаа эмгэгтэй хүмүүс байдаг. А тийм болохоо би угаасаа тийм эмгэгтэй чуд угаасаа яг тууштай дэмжиж ажиллаа. Тэгээд тэр хүмүүс яг нэг үүтэй шатаа юм тийм. Тэгээд би тэгэхээр яг чадвартай юм, чадвартай. Тэгээд спирт ханамжтай нэг хүн дүнчтэй үүсэж чаддгүй чаддаг. А тийм бол би нэг хэрийг хүмүүс гэсэн үгтэй байждаг. Тэгэхээр яг зарим хүмүүс нёс тэнцэл шиг их тийм баг чих нэг татаа гэдэг юм гэж юм байна. Тэгээд үгүй чи тийм үе чууч байгаа хүмүүс нэг жаа хүмүүс гэдэг бодох байх. Тэгэхээр ч гэсэн бизнес их хөвцөн. Одоо тийм их хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр яг ч нэг инфлюенсер гэдэг юм уу яг хэн яг ч юм гэдэг юм. Чаа бохомдоо гэдэг болчих. Тэгэхээр одоо чи ямар ч үгтэй онлайн шоп гэдэг юм чи сэтгэл бол тэгээд ихтэй сууж байгаа юм гэж юм уу? Эсвэл ингэж ойлгомжтой хат бүхийг ойлгох юм уу? Тийм үнсэх үү гэж байна. Тэгмээ ч чинь яг тэр хүмүүсийг бид бүгдийг ажиллаж болохгүй юм тийм үү? Аа тийм үү гэдэг нь инфлюенсер нэр хүчтэй. Чи инфлюенсер юм чинь. Тэгмээ муусай инфлюенсер үүтэй. Тэгэхээр хас тоо гэж юм чинь биш болчихлоо. Тэгээд нэг чинь уусаа ажилт ирээд бүгдийг төрөлөө. Монгол сайхан хүмүүс юм биш үү гэж хэлсэн. Тийм үү хэлээд ингэж уусаа одоо би ахуйса тэгвэл би фейсбүүк дээр хийж байгаа инстаграмаар би угаасаа химиг дэмжиж ажилламаар гэдэг тэрийг өөрөө мэддэг угаасаа ажиллах юм. Тэгээд одоо ихэвчлэн ингээд юм шинэ хөдөлмөрч залуучууд гэдэг нь эхэлж байгаа залуучуудын манай инфлюенсерүүд байна. Инфлюенсерүүд бизнестэй байгаа хүмүүс байна. Дэмжиж тэнцэх хүмүүсийн бизнесийг босгоод өгч чадчих юм. Цаашдаа ч гэсэн тэгж явах гэж хүсэж байна. Тэгээд одоо өөрөө хүмүүс төрөхөд яг аль бизнес гэдэг хөрч энэ тэрийг өөртөө нэг уцаа болоод төгс чинь аюул талаа болсон байх шүү дээ. Бас нэг чамаа хүмүүстэй ажиллахгүй гэдэг. Яг гоо. Бас тэг чимээ. Юу гэвэл өөртөө мастер үүштэй. Тэг. Би нэг саяхан нэг мэдээлэл уншаад тэр нь болохоор юм Канада хүн яг өсвөр насны 11 настай хүн нас ороод тэгэд тэрний ээж нь болохоор ингээд бүх хүмүүс одоо шууд сошиалор нэлдтэйгээр одоо миний охины оршуулах ёслолд те ирээрээ харин та нарын хийсэн үйлдэл ямар байна энэ оршуулгын ёслол та нарт харуулах болно гэд тийм утга агуулгатай инновашн явуулсан байгаа хгүй юу. Тэгээ яасан бэ гэсэн чинь тухайн охин маань болохоор Канадад одоо нөгөө нэг малгааны реклам тоглоод тэрнгөөрөө нэлээ алдартай болоод одоо яг хүүхдийн хувцсны брендийн үр царай болоод яг тухай одоо өсвөр насныхныгаа одоо инфлюенсер нүүр царай болсон. А гэтэл өө чиийстэ том хамартай байна. Өө чиийстэ жижигхэн толготой анч гэдэг юм уу? Төрөл өөрөөр хэлсээр байгаа тэр охин тэр сэтгэл зүгээ даалгүйгээ амиа оролцсон. Гэтэл тэр зөвхөн одоо нөө нэг олон нийтэд одоо хүрч байгаа нь тэр те. Гэгчээтэйгээр энэ ингээд айггүй юм цаагаараа маш том сэтгэл зүйн хүчээр хийлэл хүний амь нас ярагдчих шүү гэдгийг ойлгохгүйгээр хүн рүү дайрж давшилдаг тий. Тэгээ энэ дээрээ бас цаашдаас хүмүүс бас анхаараач гэдэг энэ талаас нь таник өөрийнхөө үзлөдөө хилээч гэж хүсэж байна. Тэгээ
Эндэл ч одоо жихний төлбөрийн хэрэгсэн. Би төвгүйч зөв гинхэс ажиллаа. Гинхэс ажил үзэж эхлэв. Тэгэхээр одоо 18-19 дээр байсан шүү дээ. Тэгээд тэгсэн чинь ингээд гинхэн нэг ямар ч үгүй сайдтай миний зургуудыг авчихсан байхгүй. Тэгэлсэн шинэ залуу зургийн төсөлт гарч ирж байгаа юм шиг хэлээдээ. Би шаар гинхэс баярдсан шүү дээ. Миний одоо гин байж болохыг бодсон дээр гарч ирж байгаа нэг юм дэмжээд авч ирсэн чинь доош коммент хийсэн зэрэг юм аа. Наач шүү дээ. Бэлхийнд 50 нөгөө орлын гүшүүн юм. Ёо ямар юм бэ? Амгүй ихсээс тө чиис тө талан руу юм уу гэсэн. Миний яваасан тө тийм юм ч үгүй. Тэгээд өөрөө ч юм уучлаарай. Энийг ингээд доог комментүүд ингээд өсч байгаа хүмүүс бас ингээд мөнгө бодчих үү гэж нэг бодлоо. Тэгээд би бас амар өөрч ийсэн. Тэгээд одоо ихэндээ одоо үнэхээр магадгүй тийм нэг миний амьдралын өөр дахиад одоо хүмүүс амьдралтай өөр нэг мөн тохиолдолд энэ хоёр давтсан байсан бол би бас тэгээд санаагаа их байсан ч үгүй. Яг үнэ яг үнэ. Амар олсоо сэтгэл зүйн юу даатаа гэж хэлээд хэлдэг. Нахын тийч өсөн хүн салгасуу хин байдаг талаар та бүгд шүү дээ. Тэгэхээр яг тийм юунаас судалгааны юмас би харсан. Монголд маш их хэрэгтэй хүмүүс амар олсон. Баг хитэн цагтан төлөв хэрэгтэй юм уу олчихдаг. Энэ тийм судалгаасан бохгүй. Зөвхөн олон нэг тэр олон гэж гаргаж тээ. Дэлгэдэд байдгүй. Болохоос биш. Харин тийм тэнгууд чи ингэ нэг амар тийм байдаггүй. Тийм Монгол улстай байхгүй. Хол юм шиг хүмүүс бод тем шүү. Тэр чинь байдаг юм шүү. Тэр зүгээр л одоо энэ одоо нэг сүлжээгээр юм шиг харах болохгүй. Тэгэхээр би нэг үеийн даа ингэ одоо юм хүмүүс ингэж авдаг. Энийг хамаагүй ингэж гаргаад ирэв. Хүмүүс нартаал хүмүүстүүдэд өөрөө үлгэр дүмрээл хэлээ. Өөрөөр хэлбэл өөрөөр босгох юм шиг юм гэдэг тэгэхгүй. Жи оо нэг гарахгүй байх чинь хүмүүс ингээ уурсаар байгаа юм шиг. Тийм ч одоо хүн ядаж энийг нэг юм. Энийг зөвхөн хараад хүмжээ тээ бас авах шаардлагатай юм шиг санагдаж байна. За хоёул бүр амар deep шлээ. Тэгээд аа бүр амар deep шлээ. За одоо төгсгчийн мэн бол маш хэдэн зуун мянган октод залуучууд хүүгүүд те одоо бидний үеийнхэн дээдлийн үеийнхэн ч гэсэн ингээл үлгэр дуурайл авдаг маш олон эмгтээчд байгаа. Тэгэд за тинейж рүү тийм байсан. А одоо л би одоо өөрийгөө одоо олцсон те. А одоо байгаа байдлаас сэтгэл хангалуун мэн гэж штэ. Тэгэл өнөөдрийн төгсгийг та тодорхойлол юу гэж тодорхойлох вэ? Өнөөдрийн төгсгийг тодорхойлох юм бол үгүй шүү. Одоо ингэ нэг өмнө болоод ирсэн хөлтэйгээр уусаа бүх одоо залуучтай багтсан. Тухайн жиг өөрөөс өмчлөлт бодлыг бий болох бол уусаа маш олон одоо юм судалдаг, уншдаг гэсэн олон өмчлөлт бодлыг юм сонсдог шүү дээ. Угаасаа тийх ёстой тэгжээч тэр гондоо ингэж өөрчлөшгүйгээр нэгэн зүйл дээр нэг буруу байнгээ одоо би хэлчих болох гэж найдаж шүү. Нэг хүн сайн гэхээр сайн, нэг хүн буруугаар буруу гэвчихгүй сонсоо тэгээд бүх хүмүүстээ сонсож чаддаг байх юм гэж хэлэх. Тэгээд би ч гэсэн өөрөө тэгжээч өөрийнхөө үзэл бодлыг өөрөө би өөрчлөжсэн. Тэгээд одоо би яг юм хүмүүс яг зөв их хэд тэгээд тэр ихсэхээр гутраа захаагүй тэр хэмжээний өөрчлөлт ихтэй гэдэг би баярч явдаг. Нөгөөгөө нэг юм байх тийм байх гэж хэлсэн мөн би оолсон уу яасан юм бэ? Бараг одоо тэгж хийж чадхаа одоо тийм юм хэвээр болсон ба би саяг баярлалтай юм. Тэгээд яг тэгэхээр бидний чиглэлтэй сэтгэл санаагаар унах ч юм уу тийм хүнд гомдох тийм биел юм. Тэгээд тийм сэтгэл хөдлөлгүй амьдрал гэж бас явахтай утгагүй шүү дээ. Мэдээч эмэгтэй хүн болгон магадгүй бас яг тийм эмзэг одоо гомдомтоод хойхан байдаг те. За тэгвэл одоо энэ сэтгэл төр орхиод өөрсдөө рүү орё гэж бодчих. Тэгэд энэ нь болохоор бас залуучуудад нэлээд сонирхолтой ах гэж бодчих. Тэгэд таныг харахаар ингээл амар гоё итгэе, шивээснүүд аягүй харагддаг. Тэгэд одоо өөр дээрээ одоо хичнээн те шивээс байгаа вэ бас ганц нэгээс нь сонирхолтой бас утга агуулгын тайлбарлаж өгөөч. За би ч одоо би саяхан нэг тоосон юм аа хоёрыг нэг чихээр тэгээд нэг 13 байна 10 юм шиг. Оох тийм үү. Том биш. Аха. Болохоор заавал хэлэх юм хэлээд байхгүй юм. За одоо ингэ харуулсан юм бол энэ ган дээр байгаа. Том. Заавал энэ бол Harry Potter-ийн Deathly Hallows гэдэг шүү дээ. Аха. Юу хаа Harry Potter уншаад байхгүй тэгээд Harry Potter-ийн Potterhead-д байна гэж хараад байна. Оо ямар гоё юм тийм ээ. Аа тэгээд энэ болохоор юник гэдэг бичиг байна. Нэг болохоор би охиноо дүмж дүмж хэлээч гэдэг. Аха. Тэгээд ган дээр энэ болохоор ингэ нэгээд хоёр Далавч ёо ямар гоё юм те. Нийгээд одоо энэ доторх болохоор хоёр цагаан ширээс байгаа. Тэднийг яаж чамсан камер руугаас хараад тоглох. Тэгээд би сайхан чинь хаа
яг энэ хоёр талаар ингээд бас тийм шиг. Өөрөөр хэлбэл одоо тийм доошоо гадчих юм байна. Тэр хэрийг ахиж. Гэтэ амар сонирхолтой санагдчихна. Би бас эмхтэн нэв. Тэр одоо нөгөө шивээ сэлгэн гэдэг чинь бас юм зориг штэ тий ер нь ал. Тэр ямар сэтгэл хөдлөлтөө үедээ хийлгдэг вэ? Юу гэсэн юм бэ? За тэгээд үнэхээр сонирхолтой яриа өрнүүлж байна. За тэгээд одоо хамгийн сүүлийн сүлд гэх юм бол одоо нийгэм даяар хамгийн хурцтэй ингээд яригдж байгаа зүйл бол мэдээж COVID-19. Тэгээд энэ талаар бас ямар үзэл бодолтойгаа вэ? Хүмүүс жоохон дургуутч जैन, ундууцч байна те. А гэтэл одоо таны хувьд бас юу гэж бодож байна энэ талаар? Тэгээд бүрт оны ихэд хилжсэн юм доошд бэри маскаж үү? Гад уваах. Одоо би ч хүмүүсийн маскад өгөндөө мэдээ хэлээ. Уваах, уваах гэхээ сүүлд одоо нэг юм тийшээ ингээд төсөөлж байгаа. Хаа маск тийш өгөндөө цацаад хүмүүс тийм ус өдөөс одоо би бас нэг хэсэг ер нь бас жоохон салгарсан. Тэр яг үнэхээр хэцүү. Хич юм бас уваах гэсэн баггүй. Аа одоо тэгсэн чинь би ер нь одоо ингээд юм тийшээ ер нь ингээд багц гаргаж байгаа мэдээ гадаа гэх юм. Үнэн тийм зүг зүг ингээд гаргаж байгаа. Гэхдээ мэдээ зөвхөн дандаа албан ёсны одоо зөв их үсвэртэй мэдээлэл авч агаарэ гэж би сэтгэлээ мэдэхгүй буруу мэдээлэл авч аваад тэрийг хараагаад сандраад байгаа. Одоо ийм одоо амин бас нүрсүүд бол ямар мэдээ тарааж ийм гэдэг бас жоохон боловч танцэл байх гэж бодож байна. Тэгээд одоо дэлхийн аяар гэж ярьж байгаа. Коронавирус хоёр дахь тавлаа эхэлж байгаа юм. Одоо энэ хоёр бүр нэг утас дурсан дүр одоо хүн дурсан гэж яригдаад багхгүй юм шиг хэвчээсэн. Тэгээд дараа сая угаагаад маска сайн зүгээр тэгэхээр ямар цаг өгөх нь тий, дээрээс тэрээс олоод сайн бидэн дээрээс чи хийрэн да. Тэгмч одоо тийм байна. Залуучууд бидтэй биш. Бидний өгч нь авчаад өмнө үүд гэж хэлээд. Манай эмээ өгөөс яг үнэ. Тийм үү цааш тэгэх юм бол тэрийг бас сайн бодоорой гэж хэлсэн. Тэгээ маш их баярлалаа. Тэгэхэд бүх бас залуучууд манаас төгсгч юм ээ те хэлсэн урайлгыг одоо биелүүлж сонсож өөртөө тусгаж авч маска зүүж гараа угааж бас хувийн ариун цэврээс сайн сахиасаа гэж хүсэж байна. Тэгэд бидний бас урилгыг хүлээж авсан төгсгчтэй маш их баярлалаа. Тэгэд энэ нэвтрүүлгээр дамжуулаад энэ контентер дамжуулаад бас залуучуудтайгаа үргэлж ойр байдагт те тэгэд үнтэй өөрийн үзэл бодлоо үргэлж бас бусдаа хуваалцдаг. Тэгээ маш их баярлаа. Та бол бас бидний бас хүндтэй зөчнө байлаа. Тэгээд үнэхээр гоё бас өмнөх одоо нэг ярилцлагуудтай тэ дуртаагүй олон нийтэд зарлаагүй зүйлүүдээ энэ контентераас ярилцсан байх гэж бас итгэж байна. Тэгээд ярилцсан ч гэсэн амар таатай байлаа. Тэгээд олцсон баярлалаа. Юу гэж хоёрын зүгээр ярьж байгаа юм шиг. Хэрти. Өнөөдөр хийсэн ингээд орсон тийм үед нэг баяртай байна гэж бодсоо хобби байсан. Тэгээд бас шинэ цааш шинэ зүйл гоё гоё зүйлж оруулаарай гэж шиг үзчихээд. За баярлаа. Тэгээд ёо төгсөгч мээн одоо өөрийгөө олчихсан би даасан ийм мундаг хүчрэхийг эмгтээ цааш та улам их одоо ажилд нь амьдралд нь тий аз жаргалыг хүсэж одоо цааш цааштаас илүү сонирхолтой уулзалтуудаар уулзахаа гэсэн ирэл тавь. За баярлалаа. За баярлалаа. Бабай. За амар санаагаас минь чинээр мэдлж байгаа подкастын нэг хэлбэр Виткаст минь та бүхэндээ хүрэлээ. За энэ Виткаст минь гол зорилго нь бол завгүй залуустай видео коллор хамгийн сонин содом сонирхолтой мэдээлэлээр та бүхэндээ уулзах нь оо чухал юм аа. Тэгээ тийм учраас та бүхэн минь дараа дараагийн сонирхолтой зочдоо сонирхолтой сонин содом мэдээлэлтэй яриануудтай минь хамтдаа байгаараа гэж хүсэж байна. Тэгээд Виткастаа хамтдаа гараа. Баяртай.